Ховд аймгийн хэмжээнд 30 гаруй хувийн эмнэлэг эмийн сан үйл ажиллагаа явуулж байгаагийн 10 гаруйнд шүдний эмнэлэг байна. Өнөөдөр Ховд аймагт шүдний бас нэгэн шинэ эмнэлэг үе таалгаа нээлээ. Энэ бол хаш сондөр нэртэй шүдний эмнэлэг юм. Амны хөндий шүдний эрүүл ахуй, эрүүл нүрийн гажиг заслын чиглэлээр голлон үйл ажиллагаа явуулах тус эмнэлгийн нээлтийн үйл ажиллагаанд бүсийн онцлогын эмчилгээний төвийн эмчилгээ эрхэлсэн дээд захирал Баясгалмаа, Монгол улсын хүний гавьяа тэмчид Аваахүү ач заяа эмнэлгийн эрхлэгч, Монгол улсын хүний гавьяа тэмчид Шинэ Баяр зэрэг албаны төлөөлөл мөн хаш сондөр эмнэлгийг үүсгэн байгуулагч Гэрэл Додон Номин цэцэг нарын ах дүү төрөл төрөсөд найз нөхөд ажлын хамт олон оролцож нээлтийн тууцыг хайчиллаа. Сүүлийн үед амны хөндийн эрүүл мэндийн асуудалд багагүй анхаарлаа хандуулж байгаа ч өвчлөл эмгээгээ тэр бүр буурахгүй байгаа юм а. Тиймээс ард иргэдийнхээ тэр бүр алслагдсан бүс нутгийнхаа иргэд хөдөлмөрчд хүүхэд багчуудынхаа эрүүл мэндийн төлөө өөрийн эзэмшсэн мэрэгжил ур чадвараа зориулан ажиллахаар энэхүү эмнэлгээ нээж байгаагаа тус эмнэлгийн эрхлэгч ихэмч Номин цэцэг ярьж байна. За манай Ховд аймагт төдийгүй баруун таван аймагтай нүүр амны тусламж үйлчилгээ маань тулгамдж буй асуудлуудын нэг одоо байсаар байгаа. Тэгээд бид бүхэн манай эмнэлэг болохоор нүүр амны тусламж үйлчилгээг цогцоор нь үзүүлэх зорилготой нүүр амны гажиг засал, нүүр амны эмчилгээ, тэгээд нүүр амны эмс засал, нүүр амны согг засал, тэгээд хүүхдийн эмчилгээ гэсэн цогц үйл ажиллагаа явуулах зорилготой бид бүхэн одоо эмнэлгээ үйл ажиллагаа хийхэд бэлэн болгосондоо одоо туйлын баяртай байна. Манай эмнэлгийн нэг давуу тал нь болохоор барилга барихаас нь эхлээд ингэж захиалга өгч хийлгсэн. Тэгээд сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон. Тэгээд тоног төхөөрөмжөө ингэж доош ямар ч нэг жил утас харагдахааргүй ингэж одоо холбож хийсэн. Энэ нь болохоор нэг үйлчлүүлэгчийн одоо 5 тухтай аюулгүй орчин 5 тухтай орчинд үйлчлэх энийг маш анхаарч ажилласан байгаа. Цаашдаа бид бүхэн өөрсдийнхөө мэдлэг мэрэгжлийг улам сайжруулж одоо хичээж ажиллах болно. Ховд аймгийн болон баруун таван аймгийн ард иргэдтэй сүүлийн үеийн стандартын дагуу тэгээ мэрэгжлийн өндөр түвшинд одоо манай баг хамт олон үйл ажиллагаа явуулахад одоо бэлэн болсон байна. Хаш сондөр эмнэлэг нь 2 их эмчил совилогч үйлчлэгч гэсэн орон тоотоогоор үйл ажиллагаагаа явуулна. Үүнээс гадна эрүүл нүрийн гажиг заслын чиглэлээр мэрэгжлийн эмч нартаа гэрээ байгуулан ажиллах юм байна. Шинээр үе таалгаа нээж үйл ажиллагаагаа эхэлж байгаатай холбогдуулан тус эмнэлэг 1 сарын хугацаанд 20% хямдралтай үйлчилгээ үзүүлэхээр төлөвлөжээ. Шүдний эмнэлгийн эмчилгээ үйлчилгээ бол ер нь Ховд аймагт үнэтэй байна гэсэн ийм шүүмжлэл байдаг. Тэгэхээр яг энэ асуудал дээр ер нь танаа эмнэлэг шин тутам нээгдэж байгаагийн хувьд ер нь ямар бодлого барьж байгаа вэ? Манай эмнэлэг болохоор ерөнхийдөө яг манай Ховдын хувийн хвшлийн эмнэлгүүдтэй жишг үн бол яг адилхан. Энэ Ховд аймгийн хувийн хвшлүүдийн жишг үнийг Улаанбаатар хоттой харьцуулах юм бол бид нар бол маш бага тусам төвшөнд ашигын бус төлөө ерөнхийдөө ажиллаж байгаа гэж хэлж болно. Тим төвшөнд ажилладаг. Тэгээд манай эмнэлэг одоо шин тутам нээгдэж байгаа. Энэ нь одоо баярынхаа юунд одоо ашигын бус төлөө тэгээд дээрэс нь үйлчлүүлэгчтэй энэ сарда 20% хөнгөлөлтөө үйлчлэхээр одоо үе таалгаа нээсэн байна. Баг хамт олноо мэрэгжлийн өндөр ур чадвартай эмч нараар бүрдүүлж орчин үеийн техник багаж хэрэгслийг сорилуулахаас гадна хамгийн гол нь шүдний эмнэлгийн эрүүл ахуй стандартын шаардлагыг бүрэн хангасан хаш сондөр шүдний эмнэлгээр та бүхэн үйлчлүүлж өөрийн болон гэр бүл ойр дотныхоо хүмүүсийн эрүүл мэндэд анхаараарай. Шүд эрүүл бол бие эрүүлээ.